Үндэсний батлан хамгаалалтын их сургууль дотоод хэргийн их сургуулийн Эрдмийн баяр Сүхбаатарын талбайд боллоо. Монгол Улсын ерөнхийлөгч зөвсөд хүчний ерхий командлагч Ухнагийн хөрсөх нэгдсэн төгсөлтийн ёслолд оролцсон юм а. Тэрбээр эх орныхон төлөө халуун айн бүлээн цусаан зориулсан өвөг дээдс өргөсөн тангарахтаа үнчээр зүтгсэн Ахмад үеийнхэн үйл хэргийг залгамжилж улсынхаа тусгаар тогтнол газар нутаг ард иргэдийнхэн аюулгүй байдлыг хамгаалах үүргээ нэр төртөө биелүүлнэ гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийллээ. Энэ мөчөөс эхлэн та бүхний нуруун дээр эх орн ард иргэдийн аюулгүй байдал хэмээх эрхэм хүндэттэй үүрэг хариуцлага ноогдож байгааг гүнзгий ухамсарлаж эзэмсэн мэрэгжил зүүсэн толондоо эзэн болж авахыг та бүхэндээ хэлж байна. Эх орн төр засаг ард түмэндээ өргөсөн эр өргөсөн цэрэг хүн тангарахтаа үнэнч байж эр зөрг эр хүндийг ямагт эрхүүлж явах учиртай. Ард иргэд та бүхнийг улс орныхоо сүр хүч аюулгүй байдлын баталгаа гэж харж хүүхэд залуус та бүхнээр ирээдүйгээ төсөөлөн бахархаж байдгийг байнга санаж цэргийн тангараг ёс зүйгээ дээдлэн төрт хүндлэгдэж түмэндээ хайлагдаж явахыг эрхэм дуунартаа дахиж байна. Цаашид шинжлэх ухаан технологи цэргийн иргэний хөгжлийн хурдтай хөл нийлүүлэн мэдлэг боловсролоо байнга дээшлүүлж улсынхаа аюулгүй байдлыг хангах үйл хэрэгт эрч хүч нэмж итэв зүтгэлтэй ажиллах учиртайг сануллаа. Мөн офицер хүн болон мэдлэг ухаан ур чадвар бий бэлдэр зориг дэвчээрээрэн цэрэг дайчдаа үлгэрлэж шудраг хүнлэг шийдэмгий зарчимч чанарыг баримтлан хамт олноо удирдэж амжилтыг цэрэгтэн алдааг өөртөө үүрч явдаг манлайлагч сурган хүмүүжүүлэгч байх ёстойг тодтогсон юм аа.